дахин оройны мэд. Тэгээд би танарт өнөөдөр одоо энэ одоо үзүүлэх контроллер нь бол хүмүүс их асуудаг энэ юу вэ гэдэг. Энэ болохоор хөшөөлтөч. Хоригийн grip controller гэдэг. Контроллер гэхэд хэцүү өгөөд баг нэг эмнэлгийн тусал мусал нөгөө юу лээ сувилагч дуудах муудах товчлуур шиг юм. Энэ контроллерын юм нь юу вэ гэхээр юу гэдэг вэ гэхээр comfort grip гэж ярьдаг байсан. RPG тоглоом те нэгтэн юм нэг рефлекс хөдөлгөө нарийн мэдрэмжтэй даралтууд шаардах биш. Зүгээр ингээд тайван суугаад сторид нь зохиолт нь анхаарал тэгэл олон текстийн сонголт гарч ирэнгүүт нь дараал одоо тэгэл угсаа нөгөө тулдаанууд нь дандаа turn based байдаг. Эхлээ чи довтлсон бол эсрэгдэлт нь чиний араас атаклах маягаар. Тэгээ бүх товчлууд нь бол байгаа. Би тэгээ танарт би бүр яг ойлхноос харуулчих. Тэгээ энэ контроллерыг тоглоёгээд Final Fantasy Chronicles энэ дэр нь Final Fantasy 5 4 тэгээ Chrono Trigger 2 байдаг. Иймэрхүү тоглоомнуудад ерөнхийдөө яг зориулагдсан контроллер байгаа. Тэгээ яг энэ загвар нь бас тийм нэг тийм их байдгүй юм байна лээ. Эсвэл ер нь бол миний ойлгосноор баг Японд зарагддаг байсан юм шиг байгаа. Америкт бол би яг ийм контроллерыг бол ерөөс хин нэг нь ревю хийж барьж байгаа юм ерөөс харж байгаагүй. За тэгээд би тоглоом дээрээ танаас харуулъя. За би асаачлаа. За тэгээд би Chrono Trigger-ыг хийцэн байгаа хүн манайхан бас сонирхож магадгүйгээд бас их гоё тоглоом байдаг. За эхний удаага уншихгүй нүгүй хуучны консолуудын нэг юм нэг үе үе ингэж эхний удаагаар уншихгүй байж байгаа л одоо ялангуяа PlayStation 1 дээр тоглож ирсэн хүмүүс бол мэдэн дээ. Ингээл цагаан дүрс нь гараад харлуу ортлоо бүгд л бараг залбирч суул уншаач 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 гэл тэгэл ингээл харлуу урангуут нь тийм ээ гэл бүр мимүүт ч яваад байдаг те. За тэгээд Chrono Trigger хийцэн байгаа. Тэгээ контроллер нь өөрөө бол энэ байгаа. Grip controller гэд хоригийн. Энийгэр бүр тустай видео хийхгүй бол болохгүй юм шиг санагдаад их марзан ид байгаа. Жижиг гээ. Ерөөсөө нэг л гарт л ерөөсөө барих зориулттай. Нөгөө гар чинь бол ерөөсөө огт оролцохгүй. Яг бүр хүсвэл өөрөө ингэж яргалж болно. Олон коноп дармаар байвал. Тэгээд X дөрвөлжин, бүр гурвалжин бүрэн хий. Тэгээд энэ бол дөрвөн сумууд нь байгаа. D-pad-ууд нь гэсүг. Дээр болохоор яг ингэ дөрвөн коноп нь дөрүүлээ байгаа. L1, L2, R2, R1. Тэгээд доор нь болохоор Select Start. За new game. Энэг бол би та нарт бол ямар нэг асуудалгүй оруулах. Нэгэн гарны контроллер болохоор би бол гараа доошлуулах хэрэг байхгүй. Нөгөө гартаа би бол PM-ийг барьцсан, ундамндаа барьцсан юм идэ сууж ич болно. За waiter нь үзчих яарэ энэ нэг ийм контроллер тоглож байгаа юм чи. За Chrono. Бэжлэг. Я им PlayStation 1-ийн лазерын дуу юм уу? Толгой эргэж байгаа дуу нь бас гоё юм шүү. За энийг skip-лж болдгүй л үүдээ. Ямар нэг юм дараа болохгүй байдаг санаж байна тий. Болдгүй санаж байна. Бүр ойртуулж харахлаар гимн фокус нь алдагдчих واخ. Тэгэхдээ яг бичиг символуудыг нь харж байгаа. Хин доор X, хин доор бүрэн хийд нэр гэд. X дараад би бол солгоо болохоор зүүн гараараа барьчиж байгаа. Яг хүмүүс баруун гартаа хүмүүсд бол баруун гараараа барьчиж болно. Одоо намайг телевизэрт ойлгож харж байгаа. За их л дургуус ирж байна да.
За тэгэл одоо ерөөсөө тэгж хоёр гарыг заавал зовоогоод явах те. Ингээл нэг гараараа тоглож болох юм ийм. Одоо энэ ч ингээд харж байгаах. Бүх юмуд нь болно. Тэгээд тийм рефлекс шаардсан нарийн юм биш болохоор энэ дөрвөн D-pad-ийнхэн товчлууд нь дөрүүлээ тус тустай кнопк байдаг. Тэгж нарийн үнцэг мүнцэгтөө те ингээд зүүн доош удаа хазгаач юм уу тийм юм бай хэрэггүй болохоор. Лука. За энэ нэр байжлаг. Угасал. Им хөт дефолт нэрнүүд нь амар байд юм аа. Бүр яг жинхэнэ нөгөө рол плей хийдэг хүмүүсд бол их гоё байдаг бах. За тэгээд ил газар том map дээр гарчаад би та нарт нэг хэд жоохон хоёр зүрийн юм. За гурвалжин болохоор яаст сайхан уншиж өрөөл. За ингээ item box руугаа inventory руу орд юм байна. Бүрэнхийн буцах бах. X-ийг зөвшөөрөх. Дөрвөлжин төвчлөр нь ядъя. Дээдлийн дөрв бол ашиглахдаггүй бах ямар нэгэн байдлаар стратегийн тоглоом чи. Дөрвөлжин бас ямар нэг юм үүрэг байдаг л ах. Select ядъя. А select бүр том map ард юм байна. 1000 ID гинэ. Тэний иймэрхүү юм хөөрхөн контроллер байдэн шүү. PlayStation 1 дээр бол одоо ялангуяа завгүй хүмүүсд бол нэг гартаа баг гар утсаа барьчаад лайк дарж мараа суужиж болохоор байгаа байхгүй. Зани иймэрхүү видео байгаа. Дараагийн видеогоор та нарт өөр гоё гоё контроллерууд харуулнаа. За баярцгаая.